үйлчлэгийн хэсэг дээр байна шүү дээ. Бид нэр энэ гүйцэтгэлийн тухай хуулинд өөрчлөлт оруулж цог одоо энэ хуульд цог батлуулъя гэдэг санал гаргаад явж байгаа. Жишээлбэл энэ хуулин дээр маань хэдийгээр бид нэгэн сайхан хууль гаргалаа гэхэд шүүхийн шийдвэр гүйцэтгэл төрлийн гадрын харьяа байгууллага дотор хэрэг илрүүлэх гэдэг үүргэн гүйцэтгэлийн тухай хуулин дээр байгаа байхгүй юу? Тэр гүйцэтгэлийн тухай хуулийн 91-ийн 4 дээр байгаа. Одоо сэтгэн ялагдчихыг 20 ангид байхт нь буюу одоо ялтан гэчихсэн 20 ангид байхт нь тэдгээрийн урд үйлцсэн хэргийг илрүүлэхэд одоо гүйцэтгэх ажлын про одоо объект болж тусна гэсэн тийм одоо үүрэг явж байгаа. Тэгэхээр энэ үүргийг бол бид нар асуулыг өгдөгтэй явж байгаа. Тэгээ одоо бол үнэхээр одоо 20 газар дотор гүйцэтгэх ажил хийлээ гэхэд зөвхөн тэр 20 дотроос орох үйл ажиллагааг зохион байгуулах гэдэг тэрийгээ гүйцэтгэх ажлын шугамар илрүүлэх юм байна. За тэрнээс зүгээр нэг сэжигтэй ялтан ялагдчихыг тэнд байж алтан урд үйлцсэн хэргийнх нь хэргийн илрүүлэхэд гүйцэтгэх ажил хийлцээд тэр гүйцэтгэх ажлынхаа хийлцэж байгаа нэг гэж хүний өрөөг 24 цаг гэрэлтэй байлгаад тэр гүйцэтгэх ажлаа хийлцэж байгаа нэг гэж бүх камерыг камерчлуулаад камерыг өөрсдөө хандлахгүй тагнуулын энгийн газраар хамуулаад ингээд одоо өөрийнхөө байгууллагыг өөр байгууллагаа мэддэг бүгд байгааг тасцсан зогсох бас ийм залтыг бол оруулж байгаа. Гэхдээ энэ залт маань одоо хангалттай юу гэдэг дээр бас бид нар сайн мэдэхгүй байна. Яг энэ залтнаас гадна өшөө ямар хууль байгаа учраас шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газар дээр тамилын ерөнхий газар гээд авсц юм бэ гэдэг би одоо болтер бас ойлгоогүй сууж байгаа. Тэгээ энийг надад бас тайлбарлаж өгөх юм. Би түрүүний нэг асуусан шүү дээ. Тэгээд надад яг энэ процедурыг бол тайлбарлаж өгөөг үү. Хин гэдэг алтан тушаалтан ямар гэдэг хуулийг үндэслээд одоо чиглэл булганы өрөөг 24 цаг гэрэлтэй байлгах тушаал өгдөг юм болов. А яг тийм үүх өрөө төв аймгийн өрөө болгоныг камерчлуулах үргийг жишээлбэл АТА гэдэг ямар хуулиар хийн олцчоо гэдгийг жишээлбэл би тайлбар сонсомоор байна л да. Тэгэхээр энэ одоо энэ хуулийн дээр ямар юм үндэслээд ийм бодит байдал бий болчихо? Энийг бид нар яаж багсах вэ гэдгийг л энэ одоо өнөөдрийн хэлцээгээр гаргаж ирэх гэдэг байна шүү дээ.